Засгийн газар өнөөдөр ээлжит тусаар хуралдаж зарим шийдвэрийг гаргасан байна. Засгийн газрын шийдвэр болон авч хэрэгжүүлж байгаа ажлуудаа Монгол улсын шатар сайд судлаатар танилцууллаа. Нэгдүгээр федерийн төсвийн ерөнхийлөгч загсагч нарт зохицуулт хийх эрх олох асуудлыг өнөөдөр яалаа. Коронавирус халдвар царцалтай холбоотойгоор хөдөө орон нутгуудад болон төсвийн загсагч нар коронавирус COVID-19-тэй тэмцэж байгаатай холбоотойгоор зарим хэмнэгдэж байгаа зардлыг одоо энэ чиглэл зарцуулах юм эрх олгох шийдвэр гаргалаа. Мөн одоо коронавирус халдварын цар тахлын нөхцөл байдал авч хэрэгжүүлж арга хэмжээний талаар мэдээ сонсож холбогдох одоо сайд тагналгын удирдлагуудад бас чиглэл чиглэлээр тэмдэглэлээр үүрэг даалгаврууд өгөгдлөө. За энэ хүрээнд бид нар улсын хэмжээнд төрөвчлөсөн онцлогийн шинжилгээгээр болон PCR-ийн шинжилгээнүүдийг иргэдэг авах 162 сорц авахыг ажиллаж байна. За энэ хүрээнд бид нар Улаанбаатар хот, Сэлэнг, Дархуул аймаг, Орхон аймаг, Дорногов, Говьсүмбэр аймаг гэсэн халдвар гарсан энэ аймагуудын дүн нэгтгэж харах юм бол PCR-ийн шинжилгээгээр 16,326, төрөвчлөсөн онцлогоор энэ аймагуудад 91,613 аваад байгаа юм. Аймаг аймагт л өөр юм бас стратеги тактиктай ажиллаж байна. Сэлэнг аймаг дээр бол одоо Сайхан Баяр Батлан голхын сайдар ахлуулсан усан онцгой зорлогчдоор ахлуулсан баг ажиллаж байна. Сэлэнг аймгийн бид нар голлох одоо эрсдэлтэй гэж сумдуудад тандаа судалгаа хийх шинжилгээ авах ажлууд өрнөж байна. Ялангуяа Сөхбаатар хот аймгийн төв, Алтан Булаг, Зүүн Хараа одоо сумдууд бол иргэдэг хэмжээгээр нь одоо лабораторийн шинжилгээнд хамруулах, төрөлжсөн шинжилгээнд хамруулах ажлыг зохион байгуулж байна. Энэ хүрээнд одоо Сэлэнг аймгад нэмэлтээр PCR-ийн шинэ лабораторийг хөргүүлэн сорилуулах ажил хийгдэж байна. За Мандал аймгийн төвдөр бол PCR-ийн аппарат ажиллаж байгаа. За энэ Сэлэнг аймгийн Алтан Булаг, Сөхбаатар хотуудад бол нийтдээ 27,000 иргэн байгаа. Энийг бүгдийг хамааруулж шинжилгээнд хамааруулах юм зорилт төвшүүлсэн. Өнөөдрөөс одоо бас дахин зохион байгуулалт хийгдэж нийтдээ 70% хамрагдаад байна. Нийт иргэдийнх нь. Одоо бид нар ингээд одоо үлдсэн 30% нь тодорхой багуугаар нь зохион байгуулалт хийж ойрын өдрүүдэд бас энэ бүрэн шинжилгээнд хамааруулах ийм ажлыг зохион байгуулж байгаа. Дархуул аймгийн тухайд бол харьцангуй голомтлож бол гараагүй. Гэхдээ одоо Дархуул аймаг бол энэ Улаанбаатарын голомт, Сэрэнгийн одоо төмөр замд авсан голомтын хамгийн их одоо ойр дам хавдлууд зарчин явуулсан ийм аймаг байгаа юм. Тийм учраас хөл хөдөлгөөний хамгийн гол зэг энэ утгаар нь Дархуул аймагт бол бид нар бас шинжилгээ авах ажлыг бас үр дүнтэй зохион байгуулж тэг зохицуулт хийж байгаа арга хэмжээ авсан. За шинжилгээний явц илэрц нийт 27 гарсан. Шинжилгээ бол 20,000 гаруй хүнд төрөлсөн онцлороор аваад байна. Өнөөдөр Дархуул аймаг 28,000 хүн өрхтэй. Энэ 28,000 өрхийг одоо бид нар төрөлсөн өрх болгоноос нэг хүнийг төрөлсөн онцлороор нэмээд одоо PCR-ийн пүлдэгтэр одоо 10-10-аар багцлж хийх энэ аргачлалаар авахар одоо ажиллагаа гэнэ бас нэмж хийгээд байна. За Орхон аймагт бол зам тавирын дэд сайд Батэрдээр ахлуулсан шуурхай бүлэг ажиллаж байна. Орхон аймагт бол төмөр зам дагсан 17 тохиолдол бүртгэгдсэн. Эрдэнэт үйлдвэрт бид энэ үед бас ихэнх ачаал үүдлээ өгч анхаарал хандуулж байгаа. Тийм учраас Эрдэнэт үйлдвэрийн 6,000 ажилчдыг бүгд нь PCR бүгдэн төрөлсөн шинжилгээнд хамаарч шийдэлтэй одоо тохиолдлуудыг бүгдэн PCR-ийн шинжилгээ хамаарч дууслаа. Эрдэнэт үйлдвэрийн одоо энд бол ямар нэгэн халдварын тохиолдол илрээгүй байна. За Дорногов аймаг, Говьсүмбэр аймгийн бол Хэлгийн цэргийн дэд дарга генерал Лачинжавар ахлуулсан шуурхай бүлэг ажиллаж байна. Энд бид нар одоо Дорногов аймгийн замын үйл бондон дээр молекул биологийн лаборатори байгуулагдаж ажилдаа орсон. Замын үйл дээрээс бас халдвар юу илэрсэн учраас бас ихэнх ханшил өгдөгж энэ Монголын экспорт импортын гол гарц учраас энд одоо бас дахиад нэг PCR-ийн хоёр дахь аппаратыг сорилуулах ажил хийгдэж байна. За өмнө говийн бүсийг бид нар хичнээн халдвар гараагүй ч гэсэн өмнө говийн бүс манай экспорт импортын гол бус нутаг учраас уулуурхаан дизайнаар ахлуулсан ажлын хэсэг очиж ер нь энэ экспортод чиглэсэн том одоо уурхаануудаа гол үйлдвэрүүдэд бид нар онцгой дэглэм рүү шилжүүлж халдвар хамгааллын тусгай дэглэм хамгаалтыг чангатгах чиглэлээр тодорхой арга хэмжээнүүд авж байгаа. За өмнө говийн бүс одоо шаашаага хилтэй бүгд нар Катар дуусаас гарч байгаа манай одоо авцамын хөдөлгөөн авцамаар гарч байгаа жолоочнаар тээврийн хөдөлгөөнд бас өндөр шаардлага шинээр шаардлага тавьж ирсэн учраас бид нар
тэнд байгаа 6700-д жолооч нарыг шинжилгээнд томруулах. Цаан зүүн одоо шивээ хөрөнгийн талд байгаа бас 1000 гаруй жолооч нарыг шинжилгээнд томруулах чиглэлээр одоо холбогдох PCR аппарат, шинжилгээний аппаратуудыг ашиглаад байна. PCR аппарат маргааш өглөөнөөс PCR аппарат тэнд ажиллаж эхэлнэ. За, төрөгчсөн онцлогууд бол очсон. Өнөөдрөөс одоо цагаатан дээр энэ жолооч нарыг хамруулах ажлуудыг зохион байгуулж хийгдсэн гэдгийг бас тавхандаа дуулгая. Нийт одоо улсын хэмжээнд бид нар энэ төрөгчсөн онцлогуураар болон PCR-ын шинжилгээнд хамруулах байдлаар хоёр одоо голомтлон гарсан голомтуудыг хумих ийм ажлуудыг зохион байгуулж байна.